Эрдэнэ төгс сайн шоу хамтдаа шинжлэх ухааны туршилтаар нөтцөн. Өнөөдрийн танилцуулгыг минь маш сонирхолтой болсон. Энэ бидний хараа шоу таньж байгаа үстэй мэдээчгүй. Манай монголчууд шоуд өрлжөө гэж хэлдэг. Харин гэг сайтер гэж грекээр хэлдэг юм байна. Гэтэ яагаад манай монголчууд шоуд өрлжөө гэж мэдлэгүй шилтгэн юу юм болов? Мэдлээ. Яг ижилхэн 6 ширхэг зөв дөрвөлжин талууцтай юм байна. Найзуудаа та нар яг ийм бүхтлүүд нь яг ижилхэн бит хийх хичнээн байдгийг мэдэх үү? Ердөө 5хан байдгийг эртний грекийн математикч Платон батлсан байна. Би сам нийлээд олон бит байдаг өх гэж утсан. Ердөө 5 гахтай үз 4 ширхэг зөв гурвалжингаас бүтэх тетраэдр 6 ширхэг зөв дөрвөлжингөөс бүтэх гексаэдр 8 ширхэг зөв гурвалжингаас бүтэх октоэдр 12 ширхэг зөв таван өнцгтөөс бүтэх додекаэдр арай том юм аа 20 ширхэг зөв гурвалжингаас бүтэх икосаэдр ийм олон төрлийнс бүтсэн гэж яхад юм жижигхэн гэдэг юм. Эдгээр битүүдийг би цэвэрлэх цав ашиглаж хийсэн. Айлын хоорондоо супер цав ашиглаж холбсон. Харин одоо миний зааж өгөх арга бол шүдний чигчлэг болон барилгын шавар ашиглаж хийх юм аа. Эхлээд зайчлая. Ямар бит хийх вэ? Мэдээж октоэдр. Эхлээд октоэдрийнхаа гол аргаас болох квадрата хий. За, одоо дээр нь октоэдрийнхаа орой хэсэг буюу пирамидын хэлбэртэй зүйл юм гээ. За одоо октоэдрийнхаа орой хэсгийг хийсэн чинь одоо доод талын хий. За одоо холбоод за ингээд бидний октоэдр маань бэлэн боллоо. Хийх арга нь өөр болохоос биш, яг л адилхан альтлаан тавьсан адилхан харагдана. Эрдэнэ төгс сайнс шоу байла. Хамтдаа шинжлэх ухааны туршилтаар нотлоо.